Энэ оны 1-р сарын 1-ээс эхлэн хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 31 хувиар нэмж, нэг цагийн хөлсийг 3273 төгрөг, сарын хөлсний доод хэмжээг 550 мянган төгрөг байхаар тогтоосон. Гэтэл энэ мөнгө Монгол улсын өнөөгийн нийгэмд иргэдийн амжиргааны төвшинг хангаж чадахгүй байна. За 3273 төгрөг гэдэг бол өнөөдрийн ханшаар 1 долларт ч хүрэхгүй мөнгө юм а. Гэтэл Монгол улстай адил нүүрс экспортлог мал аж ахуй эрхэлдэг Австрали улсын хувьд нэг цагийн ажлын хөлс нь 21.8 доллар болж нэмэгдсэн. За харин манай улсын цалин хөлсний хэмжээ нэмэгдсэн ч 1 долларт хүрэхгүй юм а. Гэтэл хөдөлмөрийн хөлс гэдэг нь нэг талдаа хүний нөөцийн бодлогын нэг чухал асуудал юм. Хөдөлмөрөө хангалттай үнэлүүлж чадахгүй байгаагаас үүдэн Монгол улсын хөдөлмөр эрхлэх насны залуучууд болон мэрэгжлийн боловсон хүчин гадны улсыг зорин ажиллах нь жил тутам нэмэгдсээр байна. Ажиллах хүчний олон залуусаа гадны улсад алдаж байгаа нь улсын бүтээмж болон хүн амын өсөлтөд маш сөрөг нөлөөтэй. За тиймээс 2024 оноос хэрэгжих хөдөлмөрийн үлсний доод хэмжээг 1 сая төгрөгт хүргэх асуудлыг Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос төвшүүлж байна. Хамгийн ойрхоны жишээхэд бол одоо сувлагчаар 10 жил ажилласан үнийг бол визний асуудлаар ямар ч асуудалгүй Герман одоо тий солонгос бусад улс орнууд бол бүр ингээд бодлогоор экспортлж элчин сайдуд руугаа мессеж өгч штт. Тэгэхээр энэ бол хүний нөөцийн нөгөө нэг гадагшдах урсгал хэд яваад ирэх юм бол өнөөдрийн бидний яриад байгаа нөгөө бүтээмжийн өсөлт, эдийн засгийн өсөлт, төрөлжилт гэдэг нь бүгд байхгүй болно. Энэ бол үндэсний аюулгүй байдлын төвшөнд хэрж байгаа асууд байна. Тийм учраас хөдөлмөрийн үсний доод хэмжээг эхний үйлдэлд боيو 4 сарын 1 гэхэд бид өхөн 24 онд хэд байх вэ гэдэг зүйлийг нь тавина. Үйлдвэрчний эвлэлийн байгууллагын тавьж байгаа санал бол бид нар бол доор хийж одоо энэ одоогийн байгаа хөдөлмөрийн үсний доод хэмжээг энэ одоо парламентын үед хэд төрөх вэ гэдэг зүйлийг бол бид нар бол доор хийж боломжтой бол доор хийж нэг сая төгрөгт хөргмээр байна. Сүүлийн 6 жилийн хугацаанд хөдөлмөрийн үсний доод хэмжээг 4 удаа нэмсэн. За 2017 онд хөдөлмөрийн үсний доод хэмжээ 240 мянган төгрөг болгон тогтоосон бол 2019 онд 80 мянган төгрөгөөр нэмж 320 мянган төгрөг болгосон. За харин 2020 онд 100 мянган төгрөгөөр нэмж 420 мянга болгосон. Тэгвэл өнөөдрийн байдлаар хөдөлмөрийн үсний доод хэмжээг 130 мянган төгрөгөөр нэмж 550 мянга болгон нэмжээ. Гэтэл энэ хооронд үргэн хэрэглээний барааны үн 48 хувиар нэмэгдсэн байна. 2024 оны хөдөлмөрийн үлсний доод хэмжээг энэ улиралд багтаан батлах ёстой. За эх оны цалингийн доод хэмжээ яригдж байгаа энэ үед ажил хөдөлмөрийн нөхцөл байдлаас шалтгаалan хөдөлмөрийн үлсний доод хэмжээ шатлалтай олгогдох ёстой гэх асуудалч бас яригдж байгаа маа. Тодорхойлбол хүнд хэлбэрийн хөдөлмөр эрхэлдэг иргэд болон илүү цагаар ажилладаг ажлын хоног ихтэй хөдөлмөр эрхэлдэг иргэдийн цалингийн доод хэмжээ стандартаас илүү байх. За хөдөлмөрийн шударгаар үнэлэх шаардлага үүсэж байна. Баялагийг хуваарлах үндсэн арга бол цалин өс байх хэрэгтэй байна. За хөдөлмөрийн өсний доод хэмжээ нэмэгдснээр энэ салбараас шалтгаалаад дээшээ бас өсөх ёстой. Тухайлбал одоо 550 сая төгрөгийг уул уурхайн салбарт ажиллаж байгаа зүгээр нэг манаач гэхэд бол хамгийн доод нь 7 хоногийн 5 өдөр ажиллаж байгаа нөхцөлд бол сая 100 сая төгрөг авах ёстой шүү. 550-ыг мөрдөхгүй. Тэр хүмүүс бол нөгөө 550-ыг өгч байвал болоо гэж бодоод байдаг. Хагасан бүтэн сайдэр ажилуулдаг газар байна. Илүү цагаар ажилуулдаг газрууд байж гэн тийм үү. За мэрэгжил шаардж байгаа ажлууд байж гэн. Нөгөө нас хүс тэ. Ян зүрийн шаардлага тавьж байгаа бол энэс тээшээ бүгд өсөх ёстой. Монгол улс хөдөлмөрийн үлсний доод хэмжээ